Өчигдөр улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэгтэй холбоотой дүрс бичлэг олон нийтийн сүлжээгээр цацагдсан. Энэ бичлэг болоод шудрах шүүх төрийн бас байгууллагын тэргүүн Бат Ялалт руу шилжүүлсэн 50 сая төгрөгийн талаар албан ёсны тайлбарыг улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэг өнөөдөр өөрөө хэлээ. Өчигдөр шудрах шүүх төрийн бас байгууллагын тэргүүн Бат Ялалт сэтгүүлч Алтан Шаганар улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимгийн хувийн чанартай бичлэгийг олон нийтэд дэлгэж энэ бичлэгийг 50 сая төгрөгөөр үнэлсэн гэсэн мэдээлэл хийсэн. Энэхүү мэдээлэлд гишүүн Эрдэнэ Чимгийн албан ёсны тайлбарыг өнөөдөр хийлээ. Төвний хувьд хууль зурчиж арх там хэрэглэсэндээ хариуцлага хүлээхэд мэдгдээд ард түмнээсээ уучлалтгуйлаа. Төвний энэхүү бичлэгийг улсын хурлын гишүүн уянх хийсэн үнэн бөгөөд Бат Ялалт бичлэгийг нөөцөлж 200 сая төгрөгөөр зарна гэж 7 хоног мөн нэхэ шантаж хэлсэн хэмээн мэдгдлээ. 2016 оны 6 сарын 6-ны өдөр Бат Ялалт нартаа ирж уулзсан. Тэгээд энэ бичлэгийг үзүүлээд 200 сая төгрөгөөр зарна гэж хэлсэн. За би бичлэгийг үзээд энэ миний төрсөн өдрөөр уянга гишүүн гар утсан дээрээ тоглож тоглоом шогломоор бичижсэн бичлэг байгааг бол таньсан л да. Тэгээд энэ уянга гишүүний гар утсан дээрээ бичсэн бичлэг байна. Яагаад өөрт чинь энэ бичлэг оцсон талаар би уянга гишүүнтэй ярьж хуулийн байгууллагад хэлж асуултыг шалгуулна гэж тэр өдөр Бат Ялалтад хэлсэн байгаа. За Бат Ялалтаас сарсны дараагаар уянга гишүүнтэй ярьсан. Уянга гишүүн надад би гар утсаа хулгайд алдсан гэж хэлсэн. Тэгээд хулгайд алдсан гар утсныхаа асуудлаар Чингэлтэй дүүргийн цагдаад хандсан байгаа. Та бас Чингэлтэй дүүргийн цагдаад хандаа гэж хэлсэн. 6-р сарын 7-ны өдөр Чингэлтэй дүүргийн цагдаагийн хилтэст очиж Бат Ялалт гэдэг хүн уянга гишүүний хийсэн бичлэгийг үзүүлж 200 сая төгрөг нэгсэн талаар гомдол гаргасан байгаа. Ажлын байран дээр вино ууж тамхи татсандаа би ёс зүйн алдаа гаргасандаа ард түмнээсээ уучлалтгүйж. А миний хэлсэн үг бол мэдээж хүний эрхийн асуудал гэж би бодож байна. За Эрдэнэ Чимэг гишүүний хувьд 5-7 ажлын хэсгийг ахалж байсан үеэсээ эхлээд байнгын дарамшахалт занлхил ирдэг байсан тухайга ярьсан юм. За үүний үргэлжлэл энэ болж байна хэмээн тэрээр дүгнэж байгаа хэлсэн юм а. За одоогөр уянга гишүүний утсаа хулгайд алдсан болоод Эрдэнэ Чимэг гишүүний хувийн чанартай бичлэгийг үзүүлж 200 сая төгрөг нэгсэн Бат Ялалт нарын хэрэг одоогөр Чингэлтэй дүүргийн цагдаагийн хилцээс шалгагдаж байна. За энэ үйл явдалтай холбоотойгоор сэтгүүлч Алтан Шага мэдэгдэл гаргажээ. Тэрээр улсын хурлын гишүүн уянгыг Эрдэнэ Чимэг гишүүний бичлэгийг санаатаа тараасан утгатай мэдэгдэл хийж мөн уянгыг өөрийн нэр төд халдсан гэсэн үндслээр хуулийн байгууллагад гомдол гаргахаар болсон тухайга мэдэгджээ.